Санаа сүмийн 4 жилийн төсөв төмөр замын нэг жижиг ойлгочийн гэрээс гарч ирдэг. Гонгом даваалга хаяалса Төлөөллөө нэгдүгээрт нь сонгоно. Хамгийн гол нь төрийн төлөөллөө сонгохдоо бид нэр яг энд ямар үйл явц, ямар үнэлт дүнглэлт өгөх ёстой вэ гэдэг. Миний хувьд бодохдоо улсын сонгуул гэдэг ер нь бол эрх баригчдад дүн тавих ёстой ийм л цаг үе гэж боддог. Өнгөрсөн 4 жилд ард түмний амьдрал сайжруу. Ахуй нөхцөлөнд дээрдв үү? Олдог орлого ашиг нь нэмэгдв үү? Аль эсвэл нэмэгдсэнгүй юу? Энэ бүгдэд үнэлт дүнглэлт өгөх ёстой ийм л цаг үе. Танаа сүмийн 4 жилийн төсөв төмөр замын нэг жижиг ойлгочийн гэрээс гарч ирдэг. 100 хүүхдийн 8 цэцэрлэг барих юм уу? 200 хүүхдийн 4 сургууль барих юм уу? Зүгээр нэг жижиг ойлгочийн гэрээс гарч ирж байгаа гэдэг чинь саяны тэр эдийн засаг өсч байна гэдэг, уул уурхаан их нүрс зис зарж байна гэдэг, энэ мөнгө ард иргэдэд наалддаггүй юм уу чинь хааш нь зүгэлж байгаа зүг чийм гэдэг бид бүгдэд зааж өгч байна. Тэгэхээр энэ тогтолцооны гажиг бид нар засах ёстой. Энэ тогтолцооны гажиг бид үг засах. Ийм учраас дарга төвтэй биш, дарган баян биш, иргэнэн баян Монгол улсыг бид иргэн бүх төрийн бодлого чиглэх ёстой гэж боддог. Энэ эд баялагаар баян байхаас гадна эрдэм номоор баян байх, эрүүл мэндээр баян байх, эрх чөлөөгөр баян байх гэдэг иргэн тамаатай улам ухан ойлголт энэ тамаар. Иргэн хүн нь эрх чөлөөтэй, иргэн хүн түүндээ бүсэл мөрөөдөлтэй энэ тогтолцоо жинкнээсээ бидүүдийн хүлээс жинкэн артчил гэдэг зүйл энэний цаана ирнэ гэдэгт би бол эргэлздэг. Нас бастан оолсон хаяа цагийн шүүгэх тунгалаг буян тийм хөвөнд баруун Монгол түмний заяа түшсэн голом бахтай сүндэрлэх ховт хот минь ий. Эртний их уусын дээгүүр сарын бадар хязгаар эцэг дээдсийн сургаал оршсон ариун гих нутаг ив найрамдуу ховтын үзэгсэлэнд цэцэрлэх арчилсан намын хувьд эрчим хөвгдийн хөдөлгөө нэрийн дор 999 гэсэн бодлогыг ард иргэдэд танилцуулж байна. Энэ нь өөрөө төлөвлөгөө гэдэг нь хийх ажлын төлөвлөгөөг л ирээ. Бид нар одоо гоё гоё сайхан бийлдгүү амлалтаас жоохон зайлсхийе. Энэ нь бодтоо боломжтой ажлууд байна гэж арчсан намын зүгээс үзэж 9 үндсэн бүлэг 90 заавал хийх ажил 900 зорилттой ажлууд бүхий 999 гэдэг бодлогын баримтчгийг ард иргэдэд танилцуулж байна. Энэ нь яг саяны асуудлыг эдийн засгийн өсөлт, байгалийн байдлын өгөөжил, жирийн иргэндэл очтгол байна. Жирийн иргэнд очтгол байна. Энд яаж бодлогын нэр дутмшлыг яаж засах юм бэ гэдэг рүү арчилсан намын өрийн хөтөл олон олон зүйлүүд чиглэсэн. Иргэн хүний эрх хэрэгчлөө хэрхэн хамгаалах, иргэн хүний чинээлэг байдлыг хэрхэн дэмжих, энийг иргэн хүний өмчийг хуулийн хувьд яаж хамгаалах, энийндээ хүрээд улс орны дэд үүтгэц, баруун гүс нутгийн дэд үүтгэц, Монгол орны засаг захиргааны магадгүй энэний цаана шинжилсэн хуваарь олон олон зүйлүүд энэний цаана агуулдаг.